Te chcete dost sem, jo? Dosta. Já to udělali, to není trochu. Pistý, chudy. Jo, ty jsi to. Я сейчас надо тогда. Чао, чао.
말하자면 뭐고 있으면 되게 목소리 아스는 되게 너무 귀엽다 목소리 바락 아마 불 야스가 됐을 때 비쇼톤 투사 өнөөдөр бид яг ийм бокси бэлгээ тоглолоо. Нэг үнгээ бүр улаагаад үлс нь гараад бүр ядарчлаа тий. Аав гэсэн бүр ядарчлаа. Өнөөдөр хоёлаа юу яах вэ? Хоолоо идчихээ. Сагсны хайчаад явах уу? Тэгээд. Зүгээр явах уу тий? Баярлалаа. Бид хоёрыг дэмжээрэй. Subscribe TV-рээ. Subscribe дараарай. Хийгээрээ. Хийгээрээ. За. Баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр чи бокс тоглоно зөндөө ядарлаа тий. Бизнест янз янз хийж тий. Тийм ээ. Хөл хаалаа идчихээ тэгээд сэсрэм байгаа за. Тий. Сая өнгөрсөн жилийн 11 сараас эхлээ миний хүмүүс сагсны цагтанд явж хэлсэн. Тэгээд хамгийн бага нь 1-р ангийн бусад нь болохоор дандаа 2-3 дугаар ангийн хүүхдүүд тэгээд хичээгээ төрхий тэгэл яваалаа юм да. Тэгээд бид нөгөө хүүтэн байгаа болохоор гадаа ярээсээ сагсны бэлтгэл хийж чадахгүй байхдаа хоёр. Тэгээд гоё 7 ороод ирэхээр гадаа бэлтгэл хийгээд тэгээ бичлэгээ хийгээд YouTube утсандаас хийх болно аа. Жишээ аага бүр нам өгсөн шүү дээ боксоо. Юу чадна дээ? Зурхтэй. Аавыг харуул да. Аа байна. Аа тэн аа маш их хартай. Аа сүг дайртай шүү дээ. Таны хүн бодоё гэхдээ сайн байна уу хүм? Сайн байна уу? Сайн байна уу хүм? Магад тань. За яаж вэ? Баяр тань. Нэг баяр магад. Сайн байна уу?